За өнөөдөр подкастын дугаарыг үргэлжлүүлж байна. Ажлаасаа тарж ирээд тэгээд хоол идчихэд нөхөр маань хоббин одоо хүзэр тоглохоор явсан байгаа. Тэгэл би өнөөдөр гинтхэн фэйсбүүк ажлын дараа жоохон завсар гаргаж хартыг. Тэгсэн чинь ажлынхын байран дээр одоо 3 хүүхдийн эхнэрийг нөхөр нь очиод өчнөө одоо утгалаад ам насыг нь алсан юм гэмт хэрэг гарсан байна л да. Тэгээд энийг үзээд сэтгэлнийх их сонирн боллоо. Тэг яагаад ч юм хүй ёсноос гажууд юм шиг надад санагдчихээн. Яагаад ч юм маш гонигтай тийм бодол төрж जैन. Хүмүүс яхав гэр бүлийн хүчрхийлэл тэгэхээр тэрийг мдээгүй, анзаараагүй тийм хүмүүс бол ер нь бол мэддэггүй л те. Аль болохоор холойгаал, аль болохоор нэг их тоохгүй, за тоосон ч яг тийм амар хор хушигтай гэж мэддэггүй ингээл явцдаг. Би бол тийм хүмүүсийг их хацтай хүмүүс гэж боддог. Яа тэгэхээр амар тайван гэр бүл төсөөж, торноод за тэгээд тэрнийхээ дараа одоо яадгийн сайн хантай ч юм уу одоо халамжтай тийм эхнэртэй ч юм уу эсвэл нөхөртэй таарад тэгээд ингээд энэ амьдралаа юу гэр бүл одоо юу гэдэг нь те ямар нэгэн сал сарних явдалгүй тэгээд ингээд насыг туулаад ингэж одоо зөндөө хүмүүс байдаг. Тэр хүмүүс бол их ховор хувь заяатай, их хацтай ийм хүмүүс юм байна гэж ингэж боддгийн. Тэгээд яагаад тэгж хэлж байгаа юм бэ гэхээр гэр бүл салгалт чинь зөвхөн одоо юу гэдгийг зөвхөн чамаар ингээ хязгаарлагдаад салсан тэр хосуудаар ч юм уу хязгаарлагдаад ер нь бол зогсохгүй. Тэгэл гэрийнх нь тэр чигээр нь одоо хямралд оруулж идэг. За өөр хүүхдтэй бол өөр хүүхдийг бол бүр их хямралд оруулж идэг. Яг ба салсан хүмүүс бол тэгээл салаал сайн үнтэй тааруул амьдрал сар хүнтэй тааруул амьдрахгүй ингэж явж байгаа л насыг ингээл явдаг. Гэтэл хүүхдүүд яадаг гэвэл үлдээл ингээл одоо ээж аавынхын тэр гаргасан алдаа насан туршид ч гэдэг юм уу ямар нэгэн байдлаар сэтгэл зүрхнээс нь уяатай ингээл явдаг. Ээж аавынхаа гаргасан тэр алдааг одоо яадгийн хүүхдүүд нь давтахгүй юмсандаа гэсэндээ амьдрал зохиохтыг хашир олдог эсвэл их хүнийг их ажигладаг яадаг ч юм уу тийм ээ. Иймэрхүү юмуд бол байдгийн юм шиг байна. Тэгээд хүүхдүүдээр ингэж тусаж байгаа юм. За тэгээд яг хүчрхийлэлд өртсөн хүн сэтгэл зүйн хувьд ямар одоо таагүй нөхцөл байдал үүсдэг вэ гэхлээр мэдээж эхлээд хүчрхийлэл болж гин гэдгийг юусоо мэддэггүй. Ягдвал урд нь одоо хүнтэй сууж байгаагүй зөв хэвийн гэр бүл төссөн хүн чинь хүн ингээл жоохон хардаж мардал инхээр нь ойлгохгүй ягдвал хүчрхийлэгч гэж мэдэхгүй тэгэл энэ яад ингэж байгаа юм бол надад хайртай болохоор ингэж хартаад байгаа юм бахтаа гин тэ. Тэ манай монголчууд үг гэдэг чтэй хайртай бол хартай гэдэг ч юм уу тэ. Эсвэл сайн одоо юу эхнэрээ сайн байлгахын тулд сарны удаа юм юу гэнүүлээ тоосонгүй гэдэг ч л үнийг дээр үеийн тийм хачин баалаа бурангуй цагийн тийм ямыг зарим хүмүүс ингээд ид бахуулгаад яриад ингээд явдаг. За тэгээд тэрнийхээ хэрэгэр ч гэсэн бас ингээд ид хава үзүүлээд ингээд явдаг. Тэгэл нөгөө хүчрхийлэлд өртөд байгаа гэдэг хүмүүс нь мэдэхгүй ингээд нэг мэтлийн цаг хэрэгт орсон ингээд явж идэг. Тэгээд яадаг юм гэхэлэр эн чинь нөгөө нэг ийм цикл байдаг тийм. Тэр энийг би одоо яаж мэдсэн бэ гэхэлэр одоо би Баруун аймагт ингээд нөхөрч эрүүл мэндийн зөвлөхийн гэсэн ажил хийжсэн тий. Өөрөө эмэгтэйчүүдийн одоо эрүүл мэндийн төлөө, гэр бүлийн хүчирхийллийн төлөө, за эмэгтэйчүүд одоо дуу хоолойгоо гаргах, за тэгээд бага насны хүүхдийн одоо эрүүл мэнд тий гэх мэтчлэн ингээд зөндөө олон чиглэлийг хамарсан ийм удирд галбан ажил хийжсэн. Тэгээд тэр үеэр төрөмс байгууллагын хүмүүсийг яг мэргэжлийн одоо гэр бүлийн хүчирхийлэл, гэр бүлийн одоо сэтгэл зүй гэсэн чиглэлээр
ийм нарийн мэрэгжлийн одоо гадаад дотоод хүмүүсийг өрөөд ингээд хичээл заалгаж ийсэн. Тэгэхэд тэр хүчирхийллийн тойрог гэдэг юм байдаг. Жишээлх юм бол эхлээл ингээл бал бурам шиг байж идэг тий. За тэгэл бал бурам шиг нэг хэсэг үе ингэж явж яснаа муухай зан илрээл нөх хүчирхийлэгч маань яадаг юм гэхээр үг хэлээр дайрч давшлан. Энэ бол эрэгтэй эмэгтэй ялгаагүй шүү дээ тий. Заавал эрэгтэйчүүд хүчирхийлэгч байр гэсэн үг ш. Заавал одоо тийм байна гэсэн юм байхгүй. Эрэгтэй ч ялгаагүй, эмэгтэй ч ялгаагүй. За ингээд аашааг нь нэвтрээл хардаал ингээл зодож нүдэл ингээл эхэлнэ. За тэгэл хүчирхийлэлд одоо өртсөн хүмүүс. За одоо яг зодож нүдэл ингээ ирж байгаа үед нь за би ерөөс энээсээ болий те. Намайг нэг өдөр алах юм байна ч гэдэг юм уу. Би ер нь нэг төвчгүй нэг л ингээл амар гомдоол ингээл байжсэн чинь гинт яах нь намайг уучлаарай болоод тэгэл цэцэг навч юм уу, бэлэг сэлт ч юм уу, янз бүрийн юмнууд ингээл өөрт нь өгөөл тэгэл би дахиж ийм хийхгүй гэл ингээл юу яаж байгаа байхгүй юу. Яамлт ингээ өгөнтэй. Тэгэхээр нэрэн ч одоо надад хайртай те. Нэрэн ч одоо миний хүүхдүүд аав гэж боддог ч юм уу. Нэрэн ч одоо миний эхнэр ингээд тэрүнд ингээд өнгөс хууртаад ингээд нэг хэсэг сайхан байж итл дахиад яах нь нөгөө дараагийнхээ юм руу ингэж орд. Ингээд энэ бол нөгөө хүчирхийллийн одоо цагираг гэдэг нэг юмны талаар яриад байдаг. Тэгэхээр энийг бол юунаас мэдсэн бэ гэхлээр тэр сэтгэл зүйгээр гэр бүлийн тэр чиглэлээр ажилласан олон жил ажилласан тэр багш нар ирж хичээл зааж байхад бол мэдсэн. Тэгээд өөрийнхөө амьдралд ингээд дүгнэлт хийгээд үтсэн чинь би яг тийм цагираг руу бол орсон байсан гэдгийг би өөрөө мэдсэн. Тэгээд одоо тэр тухайн үеийн одоо нөхрийн одоо ч гэдэг юм уу те буруутгах гэхлээр би яагаад ч юм буруутгаж бас чадахгүй л байгаа. Яагаад гэвэл яагаад ингээд надад тийм хайртай байсан те би тийм хайртай байсан хүн яагаад гинэ тийм зан гаргав гэхлээр яагаад ч юм тэр хүн буруу юм шиг надад санагдаад. Тэгэхээр тэр нөлөөсөн юмнууд бол мэдээж байгаа те ямар юмнууд нөлөөсөн бэ гэдээ хайхлаар би одоо тэр хүний толгойг нэргүүлсэн тэр эмэгтэйчүүд гэдэг юм уу те өөр хүүхдийн далдуур гаргасан тэр эмэгтэйчүүд гэдэг юм уу эсвэл одоо тэр ажил албан тушаал дахиад явж ахт нь урдуур хойгоор нь орж гүйжсэн одоо гоё байна сайхан байна мундаг байна гэсэн тэр одоо тойрон хүрээлэгчд гэдэг юм уу эсвэл цаг бусын тэр нийгмийн одоо ямар нэг юм байсан уу эсвэл одоо хүмүүсийн хараал өрөөл байсан юм уу бүү мэд. Тэгэл ямар ч байсан тэр бүх юмнууд нийсээр бол одоо тийм одоо зам байдлын одоо юунд оруулаад тий одоо юу гэдэг өөрчлөлтөнд оруулаад тэгэл урд хойдох янз бүрийн юмнуудтай болоод ингээл ирсэн. Тэгэхээр нөгөө өөрийнхөө одоо гэр бүлтэй тэр ямар нэгэн тийм юмнуудыг гаргаж эхэлж байгаа байхгүй юу. Тэгээд тэр байдлыг нөгөө их үедээ мэдхгүй учраас хайртай болохоор л ингээл явж идэг. Тэгсэн чинь нөгөөтг маань улам дамжираад идэг. Тэгэхээр нь одоо энэ одоо яагаад байгаа юм бол гэж ингээд алмаач явна. За тэгэл ерөөсө болий гэд нөгөө түрүүний би цагираг ярьж байсан те. За ерөөсө болий ингээд би салъя гэл ингээл бодж итэл дахиад одоо ингээл шал өөр хүн болоод яг анхны уулзчихсан шигэ тийм болохоор нэрийн энэ маань ингээд засраад ингэж гинөө те. Нэрэн дахиад ингэхгүй болов гэж бодол уучлна. Тэгээл нэг хэсэг нь явж байгаа л дахиад нөгөө мохоо инэхлэн гэд ингээд тийм эргүүлэг тийм цагираг руу орчихлоо. Ерөөсөө тэрнээс би яаж гарах уу гэдэг 10 хоног мэдэхгүй те. Нөгөө талаар гэвэл хүүхдүүдээ одоо аав үсгэнэхээс айддаг ч юм уу. Эсвэл одоо би одоо яана би яаж ингээ ганцаараа энэ бүх амьдралыг авч явж чадна гэж айдаг ч юм өөртөө үл итгээд те. Яа тэгэл тийм айцтай хүүцтэй ингээл байна. Тэгэл тэр бол маш удаан хугацааны дараа хардталт чинь яадаг гэхэлэр ерөөсөө за ингэж хардуулж хахаар ерөөсөө би ажил хийхээ болий те. За би ер нь ингээд гэртээ ингээд сууж гэдэг тийм одоо адын бодлууд үе орж ирнэ. Тэр үед нь одоо яаж бууж өчөөгүй ингээд ажлаа өргөжлүүлж хийгээ ингээ явж байсан юм бол гэд би ингэж бодохоор би бас өөрийгөө намайг тэр юм одоо аварсан бурхан тэнгэр одоо юу гэдгийг те өвгдээц тийм одоо хүмүүсийн хайр ивэл байсан болов гэж ингэж боддог. Гэтэл одоо
би миний толгойд тийм бодол орж ирж байхад яг адилхан тийм бодол бол хүн болгоны толгойд ирж байгаа. Эрэгтэй хүнийч толгойд эхнэр нь байнга ингэж одоо тэр хүнийг сэтгэл зүгээр ингэ хүчрхийлээд хад эрэгтэй хүний толгойд ч орж ирнэ. За би ерөөсөө болий те. Ерөөсөө л болий гэдэг ч юм. Эсвэл одоо эмэгтэй хүний толгойд ч орж ирнэ. Ямар ч хүний толгойд орж. За би ер нь ингэж яхаар болий. Ажил хийдгэд нь ажиллаа хийх болмоор санагдана. Найз нөхдөдтэйгээ уулзч ярьдаг нь найз нөхдөдтэйгээ уулзгаа ер нь болмоор санагдана. За тэгэл яадаг те. Ингээд хүмүүсээс орчингоос нь хүрээллээс нь таслах тийм ийм боомлох иймэрхүү юмнууд руу ингээд хүчрхийлэгч бол тэгж оруулж идэг. Тэгэхээр зөвхөн өөрийн одоо хараат байдалд оруулна гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэгэхээр өөрийнхөө тав тухтай нөхцөлийг бүрдүүлэхийн тулд өөрийнхөө харцаар хөдөлгөж явахын тулд өөрийнхөө үг хэлээр байлгахын тулд тэр хүнийг гэсэн үнэт бүх зүйлийг алга болгоод эрдэм мэдлэгийг алга болгоод сэтгэл зүйн хувьд алга болгоод зүгээр л ингээд хүлцэнгүй одоо тэр хүний нүдний аясаар хөдөлж гарын аясаар хөдөлж идэг тийм одоо өмч шиг юм болох гэж ингэж хүчрхийлэгч нар хүсэж идэг те. За тэгээд тэрэнд нь орохгүй болохоор урлам одоо хүчрхийлэл бол дамжирна. За тэгээд эцэст нь амь насанд нь хүрэх иймэрхүү юмнууд бол гардаг. Тэгэхээр гейм юмэг бол би өөрөө те тодорхой албан тушаалагч хийж исэн. Тэгээд ийм мөртлөнгөөс би өөрийн биеэр ингэж үзчихсэн ийм хүн байгаа байхгүй юу. Тэгээ яасан бэ гэхлээр тэгсэн хэрнээ би тэрийг тухайн үедээ би илчиж хэлж чадахгүйсэн. Яагаад гэвэл яасан бэ гэхлээр би анх би нөхөртөө хичнээн хайртай болоод ингээд суус учраас нөхрийнхээ нэртгөр одоо бүх юмыг хайрлаад ингээд чимээгүй байгаад исэн байхгүй юу. Тэг улам дамжирсан. Тэр битэл шүүхтэр ороод тэгтээ хүртэл би эцсийн одоо мөч хүртлийн би бас тэр хүний нэр төрийг хайрлаж исэн байхгүй юу. Тэгээ шүүх хурал дээр би өөрөө ганцаараа очиод нарийн бичгийнхээ дараа ягаад чи надад хань болоод надтай шүүх хурал дээр очиж төхөө гэж гуйгаад тэгээд хүлээлгийн зааланд нарийн бичгээ суулчаад шүүх хурал дээр орж исэн. Тэр үед ч гэсэн би бүх юмыг би нөхрийнхээ одоо нэр төр, ажил, албан тушаал бүх юмыг тий миний хоёр хүүхдээ аав гэж бодоол ингээл уучлал. Тэгээ одоо хэлэхгүйгээр бүх процессыг хэлэхгүйгээр зөвхөн ороод шүүхтэр ороод би зүгээр салыг л тэгсэн. Тэгээд шүүхээс та хоёр ийм хоёр гоё хүнтэй, ийм гоё ажил хийдэг ийм хүн та хоёр ингээд те эвлэрүүлнэ гэдэг ингэжсэн байхгүй шүүх чинь. Тэгэхээр би тэгжсэн. Танд ямар санал байна гэдгсэн тэгээ би хэлсэн байхгүй юу. Намайг тийм ээ нэг өдөр эвлэрүүлсэн ч нэг жил эвлэрүүлсэн ч 1000 жил эвлэрүүлэх хугацаа өгсөн ч бит хоёр хизээч эвлэрхээргүй тийм нөхцөл байдал үүссэн гэсэн чинь шүүх чинь бүр нүдэнд ороод дээрээ гараад бүр амар гайхснаа за гэтгэжсэн байхгүй юу. Тэгэхээр тэр үед одоо эвлэрүүлэх хугацаа өгсөн бол магадгүй үдээд би байхгүйсэн ч юм болов гэж би ингэж боддог байхгүй юу. Тэгэхээр энэ одоо юун дээр нь ямар юм дээр нь эвлэрүүлэх юмтэй ямар юм дээр нь эвлэрүүлэхгүй байх юм гэдэг ийм юмыг одоо тэр шийдвэрийг гаргаж байгаа шүүгч юм уу шүүхийн байгууллагын бүхэл хүмүүс мэдчих хэрэгтэй юм шиг санагддаг. Энэ дээр хохирогчийн сэтгэл зүй гэдэг юмыг шүүхийн байгууллагын маш их судлах хэрэгтэй, мэдэх хэрэгтэй, ганцаарчилж ярих хэрэгтэй юм шиг надад санагдсан. Би бол хизээш надтай тэгж ганцаарчилж яриаггүй зүгээр шүүх хурал дээр л шүүгчээ харж байгаа хгүй юу тийм. Тэгэхээр ийм нөхцөл байдал үүснэ. Тэгэхээр тэр эвлэрэх хугацаа гэдэг ямар хүмүүст нь өгөх юм, ямар хүнд нь өгөхгүй байх гэдэг юмыг ёстой мэдрэмжтэй тийм шийдвэрийг гаргаж ингэх хэрэгтэй юм шиг надад одоо ингээд бодогдчихжээ. Одоо энэ саяны жишээн дээрээс ингээд харахад тийм эвлэрэх хугацаа өгсөн. Тэр хугацаанд нь очиад тэр эмэгтэйг алчиж штэ тий. Тэгэд эцсийн бүлэгт яадан ихлээр хэн хохирдгүй гэхлээр амнасаа алдсан хүн өөрөө тэр л хүн хохирно.
Тэр алуурчин бол хизээч хохирохгүй. Яг гэвэл тэр алуурчин чинь амьд үлдсэн байгаа байхгүй юу? Тэр хүн шорондоо орно. Яг насаараа хоригдсон байлаа ч гэсэн тэр хүн амьд өөрийнхөө эцэгтэй уулзсан тий өөрийнхөө өр хүүхдтэй уулзсан ингээл явчихна. Тэгээд нэг одоо яадгийг 20 жилийн дараа 30 жилийн дараа нэг юугаар за гэж сайн засарсан гэдэг ч юм уу хугацааг нь багасгаад ингээд нэг өдөр наранд гарахыг бол үгүйсэхгүй тийм ээ. Гэтэл яадаг вэ гэхлээр эцсийн бүлэгдэхин хохирдог гэвэл амь насаа алдсан тэр хүн л хохирдог. Тэр хүн хизээж босож ирэхгүй. Тэгээд тэр хүн хизээч үр хүүхдтэй уулзах, хизээч одоо эцэгтэй уулзахгүй. Би өнөөдөр арга ядаа би тэгж бичлээ шүү дээ. Ер нь бол хүний эцэг их ингээд хүүхд төрүүлэхдээ хизээч ирээдүйд хин нэг хүний одоо амных нь бай болоод хин нэг хүний гарынх нь одоо юу гэдэм билээ шүүс болоод тий амьдраасаа гэж тэр хүүхдтэй хин нэгний одоо эрүүл сарвал өсгцэн одоо тэр өөрийн тэр үн цэнтэй хүүхдтэй хин нэгний араатны тий гарт ингэж алдаасаа гэж хэрэг тэгж бодсон болвол юу гэж төрүүлэх юм бэ тийм биз дээ тий. Гэтэл тий хүний одоо эрдэнэ шиг тийм сайхан хүнийг өсгсөн тийм юу ингээд зэрлэг балмад юмнууд ингээд хүчрхий хилээл одоо юу гэдгийг хардал гэдэг архитал гэдэг юм уу тийм одоо хур мөчөд бодлоосоо болоод тийм ээ хойд уурж явдлаасаа болоод ингээд далаад амь насны өрчин гэдэг энэ бол үнэхээр байж боломгүй юм шиг ингээд санагддаг. Ер нь бол хүн болгон энэ талаар дуурдаг. Одоо яадгийн энийг тасан зогсоогийн төлөө ажилладаг байгаасаа, хичээдэг байгаасаа гэж ингэж би боддог. Ер нь яг би түрүүнд хэлсэн те энийг бол туулаад өөрийн биеэр туулсан хүн л яг цаана ямар юм болдог вэ гэдгийг мэднэ. Тэгээд туулаагүй хүн бол өнгөц ингээд өнгөрөө явчихна. Гэхдээ эргэн тойронд чинь хүчрхийлэгч байгаа тэр цаг үед хамт хүчрхийлэгч амьдарч байгаа эргэн тойронд байгаа тийм үед та өөрөө тайван байх ч гэсэн таны одоо ирээдүй эргэн тойрны хүмүүс тайван биш байдалд ордог байхгүй. Тэгэхээр бүгдээрээ одоо тэмцэх хэрэгтэй юм шиг надад ингээд санагддаг юм аа. Би тэр Тайландд болсон тэр хэргийг одоо юу гэдэг вүлээ? Элчин сайдын ихнэрг бол би зүгээр уйжгаад тэр балкон дээр сунсан гэж би юусоо би бодохгүй байна. Тэнд одоо тэр эмэгтэй те үр хүүхдээ яагаад баргийн эмэгтэй хүн амиа орлон гэж ер нь бол байхгүй шүү. Тэгээд одоо шүүхийн шийдвэр яаж харах би сайн мэдэхгүй байна. Гэтэ би тэгж боддог байхгүй. Ямар ч эмэгтэй хүн үр хүүхдээ орхиод өөрийнхөө амь насыг ийгүүтгээд ингэхгүй. Яадгүй л хичнээн одоо сэтгэл зүйн готролтой юм байсан ч гэсэн ядаж ар гэрийнх нь мэдэн шүү дээ. Сэтгэл зүйн готрол гэдэг чинь орноосоо босч чадахгүй ийм байдалтай маш удаан болно. Тэр үед нь ар гэрийнх нь мэдчихэл байгаа шүү дээ. Ээж аавх нь мэдэх хэрэгтэй. Гэтэл огт мдээгүй. Тэгээд генет амь насаа алдна гэдэг бол энэ бол маш их аюултай юм гэж ингэж бодож байна. Тэгээд та нар бодож байгаа хэ тэ энэ хүн ингээд нориогт амьдардаг. Тэгээд ингээд тэ энэ талаар ингээд ярьж яхаа Монголдо ирж юм ярихгүй ээжиж юун ч олон юм ярьдیں۔ Гэж бодож иж магадгүй л тэ. Гэтэл та нар бодож байгаа хэ тэр Монгол ядуу юм чинь ийм байдал ихсэлгүй яах вэ гэж бодож магадгүй. Үгүй энэ гэр бүлийн хүчрхийлэл гэдэг бол ядууч орн байна, баян ч орн байна. За ямар ч шашинтай те христийн шашинтуудын дунд ч байна, буддийн шашинтнуудын дунд ч байна, мусlimын шашинтнуудын ч дунд байгаа байхгүй юу. Тэгэхээр яадаг бол ерөөсөө одоо тэр хүчрхийлэгчийг төрүүлэхгүй байхын тулд л бүр хүүхэд байхаас нь яадгийн одоо гэр бүлээ хайрлах те яаж зөв хүн байх юм, яаж одоо эхнэр нөхөртэй яаж харьцах юм гэдэг ч юм уу юм хүн болох талаас нь л одоо маш сайн бодох хэрэгтэй. Тэр одоо сургууль сурах хэрэгтэй юм шиг санагдаад байгаа. Тэгээд надад л үнэхээр өнөөдөр хачин хүнд өдөр байна. Яг ажил бол яг те хүн ихтэй ингээд байсан ч гэсэн тэгэд энэ босон юуг уншаад тэгсэн чинь надад бүр амар тийм тоохгүй тийм хачин хүнд тийм бодол хөөрсөн тийм өдөр байна. Тэгээд би тэгэл фэйсбүүк дээр байнга бичдэг байхгүй юу. Хэрвээ ингээл хамт амьдрах гал залуучууд те үзэл ингээл
хин нэг нь ингээл болохгүй юм байх юм бол таалагдахгүй байх юм бол зүгээр хаагддаг ч юм уу. Янз бүр болж ахаар үг хэлээр ингэж босон болоог үг хэлээр ингэж бие биенийг өдөж хоргоож ингэж яхаар зүгээр л явуулчих. Зүгээр л өөрөө яваадаг. Зүгээр л тэр хүнээ явуулчихжээ. Бити гар хөлийн үзүүр шүүс болгоод бити амны одоо юу болгоод өөрөө ч бөөн өөр хөлийгч бөөн өөр болгоод бити ингэж ийм байдалд үүсгэсэй гэж хурчин. Тэгээд ингээд энэ удаагийн подкастыг дуусгая да. Тийм уг нь бол гэр бүл гэдэг чинь бүгдээр инээж өхрөөд өөр өөрийнхөө хувийн орон зайг одоо яадгийн хүндэтгээд одоо инээж өхрөөд тийм ээ. Ингээд хүн ёсоор амьдрах гэж нэг юм байна шүү дээ тийм байвал их сайхан юм шиг санагддгийн. Тэгээд энэ удаа ингээд өндөрлөө. Их хүн сэдвээр ярьлаа. Мэдээж энийг хүн сонсохгүй ч гэж магадгүй. Тэр нь бол ерөөсөө хамаагүй. Би зүгээр өөрийнхөө туулсан юмыг бас дээрээс нь нийгэмд болоод байгаа юмны талаар бүр ингээд сэтгэл санаа сонирн болоод ингээд ямар ч байсан бичээд үлдээч гэж бодож байна. Тэгээд та нартай эрүүл энхийг хүсье. Өөрх гэрүүд одоо өвчин зовлонгүй, хэрүүл хараалгүй, энх тун хаз жаргалтай инээж аасаа гэж хүсэж байна. За ингээд түр баяр та.